Энэ миний ажлын газар. Прокурор гэхэр хүмүүс гэмт хэргийг байцаан шалгах, давж заалдаг зэрэг сүртэй зүйлүүд төсөөлөгддөг байх. Өглөөний мэнд. Сайхан амарсан уу? Гэхдээ тэр болгон тийм ч сүртэй ажил байгаад байдаггүй. Хардаа миний мэргэжил гэхэд прокурорын хавсралт зургийн зураач сонин санагдаж байгаа биз? Хар багасаа зурагт багтай би залхмаар хуулийн мэдлэгүүдийг амьдуурн зурж хүмүүст сонирхолтой, ойлгомжтой болгож хүргэдэг. 我们最近想开展一次普法进校园的一个宣传活动，你有什么想法？ Үргэлжилсэн хавсрал зураг зурж үздэг юм уу? Ядаргаатай хэцүү ажил юм аа. Хамгийн гол нь бүтээлч шин санаа байх хэрэгтэй. Урд нь хуулийн мэдлэг түгээхэд текст болоод хэдэн зургаар болгож байсан бол одоо би текстэн дүрслэг хавсрал зургийн хэлбэрээр харуулах шаардлагатай боллоо. Заримдаа хэдэн 7 хоногороо бодож сэтгээд бүтээлч санаа ордоггүй. Шинэ бүтээлийг маань интернет ашиглагчид идэвхтэй өмнөлөхээр нь алжаал тайлагддаг. Чөлөө цагаараа би ундаг дугуйгаараа аялж сэтгэлээ сэргээдэг. Амралтын өдрөөр би кофений газар кофе ууж, нааш саас зорчих хүмүүсийг ажиглаад, онгод буухаа хүлээх эсвэл сэмхэн сууж зургаан зурдаг. Хятад улс хуулийн засаглал явуулж байгаа учраас нийт түмэндээ тэр дундаа хүүхэд залуусыг хуулийн ойлголттой болгох нь маш их ач холбогдолтой ажил гэж би боддог. Миний зургууд хуулийн засаглалтай улсыг байгуулахад хүчээ нэмэрлээсэй гэж хүсдэг. Би бол прокурорын зураач Жан Иман.